хүмүүс нэртэй энэ шоондэр манай загварын сүлжээгээрээ төвийнхэн зөвхөн загварыг үзүүлээ цахлахгүй мөн бүжлэх гэж байгаа маа. Ингээд бүгдээрээ бүгийн багийнхаа хүмүүсээрээ очицгаая. Тэр солимагчийн тэр гуцснуудыг чөлөө төвцснуудыг бас бүжгтээ загвартайгаа хослуулаад өрмөц юм ихээр бэлдэж байгаа. Бид нар бүжгэндээ яг тэр өмсөж байгаа хуцсныхаа яг давуу чанар болон тий онцлог зүйлийг харуулахыг шингээсэн байна. Цаашд ер нь одоо яг ийм арга хэмжээг одоо үргэлжлүүлэн хийх үү? Тэгэхээр одоо бид нар солимагчтай угаасаа хамтарч ажилладаг байсан. Нэгдэ төрөлтэй хамтарч ажиллахаар болоод байж байгаа. Цаашдаа бид ийм хийх гээд төлөвлөж байгаа арга хэмжээ болоод мэдээж байгаа байгаа. Монголчуудын өдрийн насны олсууд нь классик маягийн загвар үүсгэх юм бэ? Хэдэн спорт стил явуулах юм бэ? За залуучуудын юу ямар стил сонирхч байгаа юм бэ? За аризмер одоо хэмжээ дамжааны хувьд ямар ч зам бэ гэдэг талаар ерхий нэг жоохон судалгаа бас хийнгээ. Одоо бас яг зүгээр ах уу? Бас нэг гансаг айтаган говцоноор үзүүлээ. Энэ шоунд орлох загвар үүсгэхтэй талаар үзэлтэй хэлэхгүй. Манай энэ хотын хүний дараа хэмжээнд нийт 15 эмэгтэй загвар үүсгэж, 5 эмэгтэй загвар үүсгэж оролцсон. За 15 эмэгтэй загвар үүсгэж чинь зөвхөн яриа төвийн загвар үүсгэж байгаа. За энэ дээрээс гадна хуучин одоо топ мэдээлэлүүд хэрэгтэй тийм ээ. Манай хуучин шилдэг загвар үүсгэж дэлхийн салмагч хүмүүсийн нэрийг үүсгэж үүсгэж талхилсан. Төв татнаас информац авах хэрэгтэй юм л да. Одоо өнөөдөр мэдээллийн зүүн гэж мэдээлэл хийхдээ за ийм за хуучин одоо ийм болсон юм байна. Өнгө нь ийм бялцсан юм байна. За одоо тэгээд джинс гэх ийм байд юм байна. Тийм ээ сүүлийн үеийн. За одоо цамц ийм өнгөтэй. За ингээл одоо за энэ дээлийг юу нэг л айтайхан хэмжээд ингэж хийвэл ийм товчлуулж чадвал одоо их ачтайхан юм байна. Гэж одоо хувь өөрөө хараад хойш тааштай өөрийнхөө одоо захиалт хуцсч байдаг юм уу? Хийх хуцсч байдаг юм уу? Хөдөлж явах хуцсан дээрээ тэрийг харж бодож итгэж хийж тийм үднээс хандаасаа гэж бас тэр талын одоо мэдээлэл өг хийж байгаа шүү дээ. Талаар бас яг хөө мэдлэгтэй мэдээлэлтэй байхгүй бол одоо тэгэл дайрсан болгоно хөдөлж явах цаг өнгөрсөн байх шүү те. Хамбат хэлэхэд таатай бүсгүй дээ. Ээжтэй, за найз охиндоо манай шоуны билетийг авч хамтдаа ярь цуугаад нэгэн өрөг ад жагтай цахаа өнгөлөөрээ. Ийм шоунд дээрс мэдээж та бүхэнд бол өөрт чинь сонирхолтой. За тэгээд ямар ч мартагдахааргүй нэгэн өрөг өнгөрөөж чадах байха гэж бодож байна. Тийм ч 3 сарын 8 дулаан батар цагт бол орой 20 цагаас хамтдаа хөтөлсөд хүрээд ирэх хэлмээр байна. Яраа түвэл сүүлийн үе зохиогдчихж байгаа энэ арга хэмжээнүүдэд бид бас зөвхөн загвар өмсөх биш аа бүжиглэж та бүхэндээ тэр хувцснуудыг хүргэж байгаа байлаа. Ингээд энэ удаагийн шоу ч гэсэн маш өвөрмөц байх болно гэж та бүхэн амлах байна. Энэ шоунд төрөлцөө хийх одоо та бүхэнд өрч байна. You may now apply. You may now. Your 3D glasses. 3D. As we proceed. You may now.